Хүүдний улирал эхэлж цочор хүүдэрсэн агаарын бохирдол их байгаатай холбоотойгоор хүүхдийн өвчлөл их байгаа гэдгийг эмчмэрэгчлэлтнүүд хэлж байгаа юм а. Тиймээс бид энэ талаар Сүхбаатар нэгдсэн эмнэлгийн дарга чимгээтэй уулзаж тодрууллаа. За ерөнхийдөө бол хүүхдийн хэвтэлт урд хоон жилүүтэйгээ харьцуулах юм бол яг нэг жигдхэн явж байна. За хамгийн их өндөр нөө пик үе бол одоо яг эхэлж байна хүүхдийн хэвтэлтийн маань. Гэхдээ одоо тэр нөө нэг H1N1 халдварч гэх юм уу тийм том халдваруудыг харьцуулах юм бол гайгүй. Тэр үе чинь бол нийтдээ хүүхэд нэг 500 хүртэл хэвтчихсэн. Одоогийн байдлаар бол манайд нэг 220 хүүхэдтэй байна. За 5 дахь хагас бүтэн сайнны өдрүүдээр ерөнхийдөө бол хэвтэлт ихссэн. Хагас 4 дахь 5 дахь хагас санд за өчигдрөөс арай буурч байгаа мó да гэж харагдаж байна. 60 70 хүүхэд хэвчээсэн бол урчин нэг 30 хэдэн хүүхэд хэвтсэн байна. За ер нь хүүхдийн маань өвчлөлийн бүтцийн ор байна гэхээр энэ вирусны халдварын хүндрэл хатгаа тэгээд бөглөршөрл ерөнхийдөө бол яг энэ хэлбэрээр л явагдаж байна халдвар бол. Хүүхдийн өвчлөл ханиад томог ихэвчлэн бага насныхан буюу няраа хүүхдүүд тусч байгаа бөгөөд эдгээр хүүхдүүдэд жирийн үеийнхээс илүү цэвэр агаар хэрэгтэй боловч агаарын бохирдол утаа их байгаа нь өвчний хүндрэл гарах эдгэрэлт удаан байгаад нөлөөлдөг байна. Одоо өдөртөө бид нар бараг 600-аас 700 хүнд үйлчлээ. Тэгээд дээрэс нь ер нь энэ дүүрэн хүмүүс бол дүүрэгтэй үйлчлүүд ихэвчлэн одоо манай клиникт хандаад тэрнээсээ болж амар ачаал ихж байгаа байхгүй. Тэгэхээр болж игэл одоо хүмүүс дүүрэгтэй эхлээд өрхөө эмчтэй үзүүлээд дараа нь дүүрэгтэй тэгээд дараа нь одоо манай эхнээс ханд бол зүйтэй. Тэгэхээр хүмүүс чинь ихэнхдээ нааш ирээд бараг өдөртөө бараг 600-аас 700 хүнд үйлчлээд амар ачаал их байна. Тэгээд сүүлийн үед одоо энэ утаа тортохын суудаад ханаад амар ихтэй. Тэгээд ихэвчлэн хүүхдүүд ханаадтай хүүхдээ их ирж байгаа байхгүй. Эхнэл хасын эрүүл мэндийн үндэсний төвөөр үйлчлүүлж байгаа иргэдийг харж байна. Тэгэхээр өдөрт ямар ч байсан одоогийн байдлаар өнөөдрийн хувьд гэхэд 600-аас 700 хүнд эхнэл хасын эрүүл мэндийн үндэсний төвийн хөтөч совилогч одоо үйлчилж байна гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр энэ тоо бол харьцангуй өндөр тоо юм а.